Эй, юу цаана манайхан Касуга байна. За ингээд хэдүүлээ миний дараагийн сонирхолтой нэгэн бичлэгээр уулзч байгаадаа таатай байна. За тэгээд энэ удаагийн бичлэг бол их сонирхолтой бичлэг байх болно. За энэ удаагийн бичлэгээр бол Blind Bomb Challenge хийн. За тэгээд энэ хүү challenge-д маань ханаадтай хамт TJ Тэмүүж маань оролцож байгаа. За тэгээд бид хоёр бол бас нэлээд сарын өмнө хамтарч тоглож эхэлсэн. Тэгээд манай TJ бас саяхан 10k хүрсэн байгаа. За тэгээд ямар ч байсан TJ-тэй баяр хүргэе. За тэгээд энэ хүү Blind Bomb Challenge гэдэг нь бол одоо нүдэ боогод. За тэгээд easy ботнуудын эсрэг. За тэр оролцоод ганцаараа бомб тавих хэвээр. За тэгээд нүдэ хамгийн гол нь боох хэрэгтэй. За тэгээд маш сонирхолтой болно гэж найдаж байна. За тэгээд хэдүүлээ бичлэгэндээ орцгоё. За юу нэ тэжээ? Тэмгүүдээ юу цаана? Тэжээ байна. За 10k хүрсэн эсэгт ямар байна? Оо амар өндөр байна. Дөнгөж сая 10k хүрчлээ тэгээд. Аа. Бараг цагийн өмнө 10,000 subscriber хүрсэн. Real YouTuber ээ. Аа. За. Тэс өөрөө YouTuber гэж дуудахад бас нэг жоох тийм. Окей, окей болж байгаа хэрэг. Аа. Good. Өөрөө YouTuber гэж дуудахаас ичээд гэдэг юм шиг. Тэжтэй. Оо омаг атер цаанаас гадар. За за. Хоёла шууд нэг рейс хийгээд. Тэгээд бичлэгийнхаа юуныхаа чаленжийнхаа үйл ажиллагаанд орох уу? Би нүд мүдэ боогоод эхлэе. Тэгээ, тэгээ, тэгээ. Би гэсэн нэг warm up хийчих. Тий. Warm up хийх. За тэр хооронд би нүдэ боогоо. Йой, за. Йой, бацаа. Яах вэ? Түлээ шил авчи. Би нэр шилгүү грин царайтай. Хүүх цяас тачинг. За чинхэн боно. За чихээ гаргаад. За. Оо, микрофон. За хэдүүлээ эхлэхэд бэлэн болсон байна. За нүдээ ямар ч хэсэн амар боочлоо юу ч харагдахгүй байна. Тэгээч би угаасаа нөгөө айгу хараа мота болохгүй бас юу ч харахгүй айгу хэцээ. За мауса бариад авлаа. За кейборд дээр тарчлаа. Нэгэд тарчих ямар ч буугаа юу нэг нэг мөн үү мөн за шууд чигэрээ w-гээ толтон дараад арга гүйнэ аа. За 12 бомб аха зүүн рүүгээ жоонда w-гээ бэлэр зүүн рүүгээ дараад за зүүн рүүгээ дараалаа одоо мауса жоон зүүн рүүгээ болгочих. Захаа жоон. За яг чигээрээ. За энэ удаа ингээд лонги хаалга орж байна. Аа, жоохон зүүн. Жоохон зүүн. Аа, за яг аа орцсон. За зүүн рүү гоо. Зүүн рүү яваа. Зүүн рүү блокод гэнэ үү? Эй. Аа, за. Эй, толцсон шүү. Бара, бара мааса, бара мо. Бара, бара, бара төрөг, бара төрөг. Яа. Сумаа. Хаана? Бара, бара. Хаана нэ? Йоо. Орцсон нэг, ардчин нэг гэсэн байхгүй сан. Йоо, за энэ ч яста чирэх юм болох юм даа. Сая за 2 дугаар орд. За 2 дугаар раунд уу. За нэгэ дарчээ. Бомбтойгоо зогсчээ. Би нэгэ дарчээ. Let's go. Биш шүү. Нэгэ дараагүй шүү. Нэгэ дараагүй нь. За нэгэ дарцсан уу? Буу гараад ирцэн үү? Үгүй. Аа за одоо гарч ирчихсэн. За 2 өмнө үү? Өмнө үү? Мөө. Үй юу дугаараа тэнэ? За одоо баруун руу гадар. Гэрнэт гэрнэт. Аа за баруун руу. За баруун болоо. За. Аа за тэгээд за одоо баруун руу. Маа маа маа. Гүг яриа яг гоо. Одоо явж гин. Ата баруун руу гадар та нэг. Я ардаас чиршээ бурлаа. Үе гана. Чигээрээ. Сайд цэвэрхэн зөө. Хойло одоо гээс гүүхэд л болоо. Зүү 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 зүүгээ дараа. Аа одоо чигээрээ. За чигээрээ дараа та. Дараа буудаа буудаа. Зүүнээ та зүүнээ та. За тэгээд аа гүүгэрээ гүүгэрээ хойло одоо бамбат хэвж амжиж. Одоо сайд цэвэр баруун руугаа яваа. Баруун руугаа. Аа за тэгээд зүү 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 яа. Одоо бич зүүн руугаа. Аа за. За тэгээд чигээрээ. Хүшээ биш. Баруун руугаа. Үе хаана. Чигээр юу? Аа түүний тар. Аа за одоо бомба тавь. Таваа дарж байгаа бомба тавь. Үу за. Оо найс. Бомба тавь. Бомба тавь. Гот одоо хаалганаас чийрнэ. Нүдэн шил нөгөө нэг юм аваарэ. Үгүй би харж чадахгүй штэ. Ээ өгцөн үү би? Өгцөн. Йоо. За ямар ч хэсэн манайхаа. Ямар ч бомба тавь. Бомба бол тавь чадлаа. Йоо, эстэ нэрэ. За одоо аргагүй.
Йо, ямар хитсэн бэ? Зүгээр шүү D-гэл дараад байц. Баруун руугаал дараад бай. A B A S D ин илүү хач шиг. А, Google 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 яа. За Google дэ Google. Одоо чигээр шүү таа. Тэгээ мауса баруун руугаа болго. Бача бача бача. Үш хамт дуурайт энэ. Хамт дуурайт. Үе. Натад төрөх гоо, натад төрөх. Тоо шаа, тоо шаа. Яа, дагцдалцаа хойноос бодоодсан юм уу? Оо, үгүй урд чинь нэг ад чинь тойрцсон ихгүй талтлаас. Эн гэж хүнд тайлбарлах зү юм хэцүү байна. Яа. Ата хойлоо ингэн зөө. Яг миний хэлснэг хийгэрээ. За окей. Ата шууд агаад аа. Нөгөө нэг зүүн рүү гадаг. А бууга гарах чинь. Тэгээ бойд бойд. Аа за, за дараад за бойл. За. За дабл урагшаа гадаг. За. Мауса баруун тал руугаа 30 градус юм уу 20 градус. За яг болно. Арай хэцэн зүүн рүүгээ. Зүүн рүүгээ. Тэгэж жоохон. Тэгэж жоохон. За. Жоохон. Дахиад. Аа. А та яа наа. За өгсөлтгээ дараа чигэрээ гүгрээ. Шүүд. Өөр ямар тавь дарахгүй зүгээр чигэрээ гүг. За окей окей окей. Хаашаа очит. Одоо чигэрээ дарах байл. За. Аа юугаа зүүн рүүгээ дараа. Окей. За одоо чигэрээ. Бэ чи хитэ за одоо баруун руугаа жоохон дараа. За болсон шүү. Баруун руугаа нэг дараа. За хоёр дараа. За чигэрээ, чуу чигэрээ, шууд даав чигэрээ. За одоо баруун руугаа маус яг нэг 45 градус орчих юм. За яг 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 яг. Одоо өтер. За одоо бомба тавь. Бомба. За. Бомба. Хоёр тавьгдлаа шүү. Дараа тавь, дараа тавь. Yes. Oh my god. Одоо хаалгаас. За. Одоо вэж чигэрээ одоо алдсан шүү дээ. Би хаав нэ, би хаав нэ. Иш би тийш харатнад ош харатнаа. Дүү зүгээр зүгээр яг харж байна. Зүүн рүү гал. Аа тэгээ бууд бууд баруун баруун жоо баруун жоо баруун жоо. Бууд аа. Уу алцсан юм аа. Хитэм үгүй ээ та тийм таник алцсан. Оо би хүн алаагүй юм уу? Ёй. За за. Окей ямар ч гэсэн хоёр дахь бомба тавила манайхаа. Найс. За ингээд энэ чигээр яваал нь штэ. Ёй. Яг 108 градус аргашаагаар. 108 градус. Oh my god. Аршаа. Оо. Эргүүлээд, эргүүлээд, эргүүлээд болно. Яа яа. Жохой. За одоо чууд юу гад баруунараа дарчих тултал баруунаа дар. Баруун. За. За одоо болно. Чүр шуу чигээрээ дар. За окей. Чуу чигээрээ. За чигээрээ дараалаа. Маамаса жохон доош тул ихц доош нь жохон өндсөн байна. За. Аа за яас. За одоо юу ч дар. Одоо агаад дар. Зүүн тал руугаа хурдлаарай. За чигээрээ. Чигрээ баруун руугаа. Аа тэгээ одоо баруунаал дараад бай. Баруунаал дараад бай. За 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 за. Чигрээ одоо чигрээ. Одоо чигрээ. За одоо мауса зүүн тал руугаа нэг жоохон явал. Дахиад аа болцоо байж байж байж. Гаанайна. Баруун руугаа. Мауса баруун руугаа. За. Дахиад жоохон. За. За чигрээ чигрээ. За. Чигрээ. За одоо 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 зүүн тал руугаа дараа. Мауса зүүн руугаа. Дахиад жоохон. А за. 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 За, яг одоо мауса битүүл бишээ. За, жоохон баруун руугаа. Окей. Мауса аа, битүүлгэр одоо мауса. За, одоо яг чигрийнхэн уу. За. Хаа нэг атай. Үе мөрөө. Оо, тгөө шүү духар уу. Ухраа. Яа. Яй. Дээр хэрсэн та тарам шүү. Амаш хэрсэн. За. А яг бүрт юм гүт шууд гар авчих заяа. За окей. Чигэрээ шууд чигэрээ гүйж аваа болох хэлэр даблга болоорой. За окей. Аль зүгрээ явах гэж байна? За. За одоо юу ч бичээ дараа. За. Ям та баруун руугаа маамаса жоохон чанартайхан шиг явал 90 градус ирэх гэж. За. Оо за бэж зүүн руугаа жоохон хитрхий явуул. А за. Дахиад нэг жоохон. За болцон. За одоо чигэрээ шууд. Хаашаа явж байна? Аруу явж байна уу? Одоо үстрээ. Одоо хоёлоо Б-ийн түнэл рүү орох гэж байна. За баруун руугаа маамаса жоохон явуудаа гэж. За хаалга гитэр за. За тэгээ чигээр явчихэ. Тэгээ болно. За одоо зүүн. Зүүн. Окей. За гугрэ гугрэ ардаас ирчихсэн. Оо мой. Охроо охроо охроо. Охроо охроо. Байгаад байна. Маавата зүүн рүүгээ. Одоо чи одоо даблиг бай. Ганцхан даблиг бай. Ганцхан даблиг. Йоо хаана юм? Хайтруу орчих. Одоо баруун. Баруун. За. Бишээ тийм амир биш. Шагаачлаа. Зүүн рүүгээ. Дахиад жоон зүүн рүүгээ. Зүүнрүү. Аа за чигэрээ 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 чигэрээ. Одоо баруун. Одоо баруун. За. Одоо зүүн. Одоо зүүн. Яг гэдэг л хэлээ. За зүүнээ тар. Зүүнээ тар. Одоо агаалт биш юм биш. Агаа тар. Тайм тайм тайм. За агаа дараад. Агаа дээ нэгэ дээ нэгэ. Гэлцэрээ. Одоо бомба тав. Одоо бомба тав. Одоо шууд маус ингэ тав. Шууд маус. Оо nice. Planting. Оо yeah. Йоо, гуравтхан. За одоо хаалга. Одоо одоо маус жаван дээр шлээ. Баруун руу. Э дэрч дэрч дэрч.
Йоо, за. Бэтнэ гэж бол байхгүй юм байна. Бомбол тавьд болсон. Бэтнэ гэж үнэхээр бүр амар айку найм зэрэг байна. За за. Йоо, эсвэл нэрээ. За, 3 удаа тавьлаа. Ололтой 2 удаа тавьлаа. Одоо дахиад 2-ын тавьчих юм бол боллоо манайхаа. За, одоо бэрүүгээ дахиад бэрүүг үгүй. За, одоо бэрүү юу? Окей. Аха. Шууд одоо шигээрэл хараад бай. За. За, болно. За. Маа за баруун руугаа жоохон эргүүл. Окей. А яг бац зүүн руугаа дахиад жоохон зүүн руугаа жоохон. А за яг тэгэл чигээрээ дараа. Ааха. Чигшгэ. За одоо үсэр. Одоо үсэр. За одоо ага зүүн талынхаа давчиг жоохон дарс мауса бити үтгэрээ. Маус яг бац. Дахиад жоохон зүүн дараа. За тэгэл чигээрээ. Баруун нэг баруун дарч хаа. Ди гэдэг нэг ганц дарч. За чигээрээ. За одоо зогс. Тэнэл рүү орцно. Аха одоо ага дараа зүүн руугаа л дараа. Мауса бити үтгэрээ. Одоо жоохон ухардаг. Болчлаа. За одоо зүүнээ дараа. Яа, бүрээс бар. За, чигрээ, чигрээ. Бичээ. Баруун надаа. Баруун руугаа. Аа, за, баруун. Чигрээ. Омаг гэд чигрээ. Зүүнээ ганцдар. За, чигрээ. За, гүгэд дараа. Одоо жоохон баруун руугаа. Дэвлээд баруун руугаа. Аа, за, одоо зүүн руугаа. Одоо зүүн руугаа. Зүүн руугаа. Зүүн руугаа. За, баруун. Үе. Хаа, за, дэрж ирсэн. Тавцсан. Аа, готтнаа. Йоо. Сэг яг нөө сэг big in цонхон дээр дэрж орж байгаа зүгс зохгүй юм байна. Йоо. За дөрөв удаа яа, дөрөвдөө юм уу тэнэг суугаад. За одоо манайхаа сүүлч ганцхан удаа шүү. Дөрөв удаа бэдэр тавьчихсан. Одоо нэг аа дэр нэг тавьчихжээ. За тэгээ тэгээ. Оо тийм үү. Сая дандаа бэдэр тавьчихсан юм. Аа дандаа бэдэр тавь. За. За ингэн. Аа бэд алтайс баа төрчих юм аа. За ингэ чи шууд мауса барон руугаа явуул та. Болно гэж хэлтий. За бас зүүн рүү жоохон. Тэгээ зүүн рүү жоохон. Жоохон дахиад жоохон. За чигээрээ. За. Бэ баруун руу. Яа, баруун надаар чи. Тэгвэл баруун төвч надаар чи. За. Аа за чигээрээ, чигээрээ. Одоо зүүн. За тэгээ дахиад жоохон зүүн. Жоохон, жоохон. За чигээрээ. Бишээ, биш хитэрцэг. Явж гинэ, явж гинэ. Бич. Хананаа. За ухрад шууд ухрад гэдэг нөгөө нэг хөл өмгийн талбай дээр ирсэн. Тис тооны. За за бэргүй явъя. Шууд зүүнруугаа маус явуулж байгаа чигрэ. Бишээ та амар хэрэгүүлээд байна. Яа. Ухрах болохоо. Ухчих нь. Тэгээд ухрах гэдэг. Ухчих. Бэ бэ тхоод. Йоо. Хойло яага та хараа явуулж чадахгүй. Уулна амархын лонг руу орт. За одоо аадалтай спаун нэш үү. Мауса зүгээр юуж битээ дараа. Мауса баруун руугаа жоохон хөдөлгдөв. За. Дахиад жоохон. Жоохон. За. Аа за болно. За. Одоо чигэрээ. Окей. За. За одоо чигэрээ явах байлаа. За. 10 зүүн рүүгээ толтолно да. Тэгээ жоохон ухардаг. За одоо зүүн рүүгээ. Дараа. Мауса зүүн рүүгээ жоохон харуулчих. Тэнгүүтэй чигэрээ дараа. Бэ чи дахиад жоон зүүн рүү. Дахиад жоон зүүн рүү. Яа баригла шүү. Зүүн рүү. Аа за чигэрээ. Үе хаан хамот. За чигэрээ күгэдэ бишээ. Юу. Йоо, наадул чиг ороод ир чигэрээ аваадах юм аяг хаанагаг нь мэдэхгүй. Йоо, стендэр. За, яах вэ? За чиг. Яах авах юм уу? Би дөрөвний хоёроо дартаа. За тийм. Дөрөвний хоёроо дартаа. Нэг хоёр гурав дөрөв ин би үсэг мөн үү? Мэдэхгүй. Энэ мөн үү? Тэгээ дөрөвний хоёроо дартаа. Нэг хоёр гурав. Авцгаа. Аа за авцгаа. За чигэрэг үү. За одоо баруун руугаа. Мауса баруун руугаа жоохон. За. Баруун руугаа жоохон. Маус яа хөдлөхгүй байна. Маус хөдлөхгүй байна. Үе маус ээ нөө. Аа за одоо маус хөдлөв. За баруун руугаа. За. Оо ардаас чи ирсэн. Ардаа гацгаа. Аа жоохон жоохон жоохон. Яа. Fuck. Йо ямар зэм юм байна юм санаа нэг хэрэг. Яна одоо хоёул 6 раунд л алдах юм бол ядах гэдэг штеп. Хүүе омгээд гад ганц. За одоо ингээ. За. Чууд зүүнээ дараал гүч. Окей. Зүүнээ дараал биш баруун надаа дараа зүүнээ. А? What? Юу лээ? А баруун надаа дарах юм байна. Йоо. Бичи. Хана. Зүүнээ дараа. Зүүнээ дараа. За чигэрээ одоо чигэрээгүй. Одоо чигэрээгүй. Одоо мааваса баруун руугаа чир. А за. А яг битээ одоо битээ үлдлэг. Чигрээ даблгүй дараа. Дараа та. Ардаас ирж ийн хойлоо цухтна. За одоо баг үсэр. Дахиад үсэр. За одоо мааса баруун руугаа жоохон битээ үлдл. Баруун руугаа жоохон. За чигрээ. Биш.
хитрхи амар явуулчих юм аа. Одоо яг арагшаагаар. Яа, урдч тоо. Үгүй. Үгүй. Үгүй би алнаа. За чигэрэг гоо одоо шууд чигэр одоо шууд чигэрэг гоо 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 одоо зүүн рүү гожоо маус явуулаад өг. Яг болно гэж хэл. Болно гэж хэлэнгүүт маус аваарай. Зүүн рүү дахиад жоохон. Дахиад жоохон жоохон болно. Болно. Баруун руугаа хитрчээд би. Баруун руугаа жоохон. Баруун руугаа жоохон. За болно. За чи. За. Болно гэж хэлтэл дараарай. Окей, окей. За болно. За. За баруун руугаа маус. За. Дахиад жоохон. Жоохон. Биш аим хитрчлээ. Зүүн рүүгаа. Зүүн рүүгаа явуулаад, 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 явуулаад. Болно. Yeah. Болно, болно, болно. За, за. За, W-гээ дараа. Ганцхан W-гээ дараа шүү. За, окей. За, үсрээрэй. За, чигээрээ дараалаа, дараалаа. Юу, юу ч биш. Чигээрээ дараа. Болно. За. А, зүүн, баруун, зүүн рүү яв. Юу, за. А, за, болно, болно, болно. За, W, ганцхан W. За, одоо маваасаа баруун руугаа явуул да. Маваасаа баруун руугаа. За, болно. За, болно. Одоо чигээрээ, чигээрээ, чигээрээ. За, за, за. Гэлцээрэй. За, болно, болно, болно. За, одоо яхи. Одоо яхи. Одоо зүүн гинэ, зүүн рүүгээ дараа. Зүүн рүүгээ тултлан дараа. Бүгд зүгээр зүүн рүүгээ алхаад та. Чигээр одоо чигээр алхах, одоо чигээр алхах, одоо чигээр алхах. Одоо бомба тавь. Шууд маус тэгээ бомба тавь. Маус тэгээ дараарай. Аа! Yeah, let's go. Зятасан. Yeah. Зя 5 раунд тангалттай авлаа. Йоо. Зя. Йоо нут. Одоо эргэж хараад талаарай. Өчгөрөө өчгөрөө нут биш. Ийч гараа мут. Йоо, эстэн дээр чи. Бүр гүнүүд нь бүр амар сонирн болчтой биш нэрээ. Йоо, за ямар ч гэсэн 5 юу таасан. Хойло 12 раунд тоглосон байна. Тэрнийхээ 5 дээр нь бомт хэсэг 7 удаа алдсан байна. 7 удаа алдсан байна те. Яа, за за. Йоо, маха эстэ. Йоо. Нүүд л маш сонирхолтой болон амар хэцүү. Тэ юу хийлгээд. Би өөртөө сая одоо яг юу болсныг үнэхээр мэдсэн байна. Нүдэндээ ингээд төсөөлөд ингээд дийшээ тийшээ явъя гэсэн ч удаа ингээд бүр үнэхээр зүг чигээр баримжаа бол алдтсан юм байна. Зя. Оо, зя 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 зя. Үнэхээр сонирхолтой чаленж байна. За тэгээд та бүхэн бас энэ чаленжийг бас туршиж болно. За тэгээд үү тэндэс. Одоо та нарыг алнаа. Аточ. Юу би амар мууштай л. Би бүгдийг нь одоо шүг авнаа. Яа, гэрнэт юм. Юу ямар муу юм бэ? Сум дуслаа. Оо! Хүч. Аа. За. Энэ бол фаны мөчлөө. За. Одоо би нүдэ боож ТЖ заварчилсан болол одоо TJ нүдэ богод би зааварчлана. За тэгээд та бүхэн энэ бичлэгийг TJ-гийн өөрийнх нь YouTube channel-аас үзэж болно шүү. За тэгээд хэдүүлээ ямар ч гэсэн өнөөдөр сонирхолтой challenge-ийг одоо хийлээ. За тэгээд надтай хамт challenge эхлүүлсэн TJ-дээ маш их баярлаа. За тэгээд бас давхар дахиад нэг баярын мэнд төрөгчээ. Хүүхдийн баяр болж байгаа юм. За тэгээд шууд TJ-гийн channel руу ороод тэгээд TJ-гийн бичлэгийг сонирхцгаая. Тэгээд миний бичлэгийг үзсэнд баярлалаа. Казаг ойлаа.